За тэгээд яг нөгөө дуусчаад төслүүд бол ойлгомжтой. Оронд нь нөхөж одоо тэр орон зай тэр нөхөж орж ирэх төслүүд нь одоо сая таны хариултаар бол одоо их хурлаар баталсан юм чин гэрэмэрээ тэр хугацаанд гэдэг шүү дээ. За жишээлбэл тэр Кувейтийн сан билүү Арабын сангаас нөгөө лүн хүртэлх зам хийх асуудал ярьж байгаа. Нийтдээ 2.8 тэрбум долларын зээл гэдэг байгаа шүү дээ. Тэр ер нь яг хизээ орж ирэхий, хизээнээс эхлэхий. Ер нь зүгээр дахиж энэ танахаас санал уусруулж оруулж ирж болохгүй. Тэгэхгүй бол нэг нөгөө хэлэхэд зарим төсөл чи өртгөн өндөр ач холбогдол багтай төсөл хүртэл зарим нь байгаа шүү дээ. Зүгээр ингээд яг урд нь хийцэн юм а бид одоо юу ярих вэ зүгээр. Гэхдээ ямар ч байсан бас дахиад авч үзэх шаардлага байгаа юм биш үү гэж ингэж хараад байна л да. Тэгэхээр энэ тал дээр ямар байр суурьтай, ер нь ямар төлөвлөгөөтэй. За, асуурах шинэ асуултанд хариулъя. 6-7 номер Сангия. За, асуурах шинэ асуултанд хариулъя. За, кодын сангийн хувьд бол яг лүнгийн 4 игнээ зам 6 игнээ болох асуудал зураг төсөвт хийцэг бол улсын засгийн хөрөнгө оруулалтаар хийгээ явж байгаа энэ онд дуусна. За, кодын талдаа хилцээрийн түвшинд явж байгаа. Тэгэхээр энэ төслийн хувьд бол улсын хурлаар орж батлагдсны дараа төсөв дээр ашиглалт талдаа хэрэгжиж эхлэхээр их хурлын 25 оны төсөв батлагдсантай холбогдуулаад гарсан 52-54 дугаар тогтоолуудын хүрээнд ер нь гадаад зээлийн хэрэгжиж байгаа хилцээрт байгаа төслүүдийг бид нэр ирэмлээд за ялангуяа 25 онд хэрэгжиж байгаа төслүүдээс бид нэр шаардлагагүй зарим одоо төсөл дотор нь зөвлөх үйлчилгээ сургалтуудыг хасаа 173 тэрбумын зохицуултыг гаргаад бүтээн байгуулалтын төслүүдээр тавьсан ийм арга хэмжээнүүд хийсэн. Нэгэнт улсын хурлаар батлагдаад яг доноруудын одоо санхүүжилтээр явж байгаа төслүүдээр яг дундаас нь зогсох асуудал дээр бол нэлээ нухацтай хандах юм шаардлагатай байдаг. Ер нь бол төслүүдээр дотор нь яг ирэмблээд шаардлагагүй ажлуудыг нь хойшлуулах, зогсоох яг нэмж хариулах уу? 7 номер. Энэ их хурлын тогтоолуудын хүрээнд яг тодорхой бүтээн байгуулалт дэд бүтц тодорхой үр дүнд гарах ажил дээр илүү төвлөрч тийшээгээ санхүүжилтийн хуваарлах ажлыг бол хөгжлийн түнш байгууллагуудаа сангийн яамны хувьд хийгээд ингэ явж байгаа.